танаа авихаар бол 100 төвөргөтэй явснаас 100 найзтай яваарай гэх нь шүү дээ, тийм ээ. Энэ дуунд яг энэ үзэл санаа хангалж хүмүүсийг энэ зүйл рүү урайлах гэсэн бодлого бас энэ дууны үг зохиосон үний үр бол явсан юм шүү гэдгийг бас хэлэхэд маш таатай байна гэж. Аа яа. Энэ тийчс явж байгаа шүү дээ. Монгол хүний үйлдэл болгон дээр зөв чиглүүлсэн зүр цэсгэн үгс байдаг юм байлээ. Хоёр ч нэг үг хэлчихв. За. Эхийн нэцэж тулын турахгүй шүүгээрээ. Ноот бат зүр цэсгэн үг тий. Хэдүүлээ ерөөсө зүр цэсгэн үгээр явчих уу. Би жижигч бэлчээр том зоо. Ууш мон Эвент төгч Изо Хаус хурдан барьна.